Used to it, ank. Зах их хэр гүн нам хамаа кучээр чонсоны нүдийг дараад байж байх яг тэр агшинд намраа гарч ирж хоом бич чадвар ашиглан найзуудыгаа хамгаалж гүн намтай туллдаад ахин түүний дээвэр дээрээс унгаж чаддаг. Мэдээч гүн нам энэ удаад нэлийн өндөр дээрээс унсан учраа гимтл авсан хедич ахин хөл дээрээ босно. Энэ үеэр мөрдөг Джейиг цэргүтэд хандж ноён Легийн компьютер дээр энэ вирустай холбоотой бүх нууц тيند байгаа гэж тайлбарлал. Магадгүй тيند ч жонс вирусыг зө цорын ганц гарц байгааг хэлнэ. Үүнийг сонссон цэргийн хуранда дахин хит хитэн зэргүүдээр ахалсан. Нисдэг тэргийг хьсон ахлах сургууль руу нөтбүкийг олж илрүүлэхээр явуулдаг. Тэд сургуулийн дэвэр дээр ирээд групп маань тэнд байгааг олж харна. Тэгээд тэдний биеийн халууныг хэмжинэ. Энд зөвхөн намраагийн л биеийн халуун бусад хүмүүсихээс хэвин биш байгааг халуун хэмжигч заада. Гэсэн ч сурагчд хэвин мэд харагдаж байсан учраас зэргүүд шинжлэх ухааны өрөөнөөс Ноён Лигийн нотбүкийг олж авчаад буцаж ирээд хөөхтүүдийг аวน гэж ам болдог. Аврагч зэргүүд Ноён Лигийн нотбүкийг амжилттай авчаад эргэж очиос сурагчдыг аврах гэж байтал яг энэ үед гай газар дөрөө гэх юм хорогдох байранд ирсэн минжи чөлсөөтө таархан тэ тэр чөлсөө минжиг энэ хизээ хэрхэн ирсэн гихмит яриа өрнүүлнэ мэдээчин яриа тийм ч хол явсангүй минжи чөлсөө гэдэг хүсэл нь их байсан учраа түүнтэй яриа өрнүүлж ягаад боломжийг ашиглаж хазаж өргдөг өнөөх минжи маань чөлсөө хідэн хэсэг хазаат иччихнэ тэр Эний үе цэргээ харундаа Минжи халдвар васан болохыг сайн нэг мэднэ. Тэгээд харахад ямарч шинж тэмдэггүй, энгийн хүн шиг харагдаж байсан ч Минжи халдвартай байсан нь нотлогцсон учраа Хоронд дахин гисэн ахлах сургаулаас хүн аврах нь өндөр эрсдэлтэй гэд сурагчдыг дээвэр дээр нь орхиод бусаж ирхийг сэргүүдэд тушаадаг. Группын бүх найлах эндэл нуран ундаг. За тэгэхээр энэ хүү ямар ч шинж тэмдэггүй халдвар авсан байж болох кейс гарч ирснээр зэргүүд ахин карантинлэгсэн хүйсээсөөс аврагдаж амь гарсан хүмүүсийг илүү урт хугацаанд карантинлахаар болно. Магадгүй өөр ахин хандур авсан шинж тэмдэггүй хүн байж болзошгүй учраас үүнийг илрүүлэхээр мөрдлөг явуулж эхэлдэг. Тэгээд зэргүүд менжийг мөн судалхаар лабораторийн тусгай өрөөнд хүлээж өргдөг. Учир нь магадгүй туршилт амжилттай болох юм бол шинж тэмдэг яагаад байхгүй байгаа өөр ямар нэг зэргүүдийн мэдгүй илэрхийц шинжуд байгаа эсгийг шалгахаар болно. За тэгэхээр дээвэр дээр өрхөгцсөн хідрүгэй эргэн нэг очицгоёй. Гинэт адар бороо асгарч аян захилгаан захилж эхлэн энэ үед намра болон гинам хоёр хүчтэй аянгийн чимээнд чихэн дисгэн аргагүй өвддөг. Жихээ дарж чимээнд байж ятна. Групп маань аянгийн чимээхтээ энэ үеийг далимдуулж байрлагаас гарч ойрхон аврах байрлууч жиглэх уул руу явхаар шийдэн. Учир нь чимээхтээ байгаа энэ үе зомби нар тэдний гүлтгийг аян бороны дунаас ялгахгүй болов уу? Ухаалгын өрөөний хид маач бас зомби нар бороо аингний жимэнд илүү сул дараа болсон ажиглаад энэ боломжигч бас ашиглаж хөдөлгөхөөр шийдэн. За тэгэхээр 9-р анги маань Чонсон барилгаас амжилттай гараад замдаа зомби нараас цогтож байхын үеэр Эйчигээ олж харснаар таг хөшиж ирхэн. Тэгээтэл энэ анги доосон. 10-р дугаар Энг ээжийнхэн зомби босны хараа чонсан ууйлж ойрлно түүний ууйлх хашгарах чимээ ойр байгаа илүү олон зомбиг өөртө дрүгэд татж ирхэн уул руу явх замд нэг нь хөл алдаж газар сунэн эн үеэр хаарий гарч ирч нумсума зомби руу харвч түүнийг авардаг ингээд групп маань эцэст нь нэг юм харвачийн багт зам нীলхэн тэр тэгэт тед ойр байсан спортын зааланд орж ирсгэдэг хаари дүүгэйсэн минд байгаат талархаж ан ан амарна. За тэгэхээр цаг даагийн хурандаа болон зэргүүд новин лигийн компютерт дүн шинжилгээ хийж нэгэн зүйлийг ухаардаг. Энэ нь хэрэгтэд юуч хийхгүй эн чигээр нь орхих юм бол зомви вирус улам их дэлхийд даяар тархна гэдгийг ухаардаг. Тэд эцсийн вирусний дархалтыг зогсоохын тулд хэдий амьд үлдсэн хүмүүс байгаач хюнсонд маш том дэсрэх бомб хайхаар шийддэг. Них өдрийн дараа спортын төвд ногцсон сурагчт Дархин нэг төлөүлгөө боловсруулдаг. Өрөөнд байгаа спортын хэрэгслүүдийг ашиглаж зомби нараас өөртөө бүчсэн хамгаалалт хийж эндээс зохдох уулын занд орхоор болно. Харамсалтай нь зомби нар дээд хүчтэй байсан бөгөөд энэ үеэр Жонён Минжиг аврах гэж оролдож байх үер хаз уулчдахдаг. Тэрээр хаз уулснаа ухаарч өөрийн ховь тайлантаа эвлрээд үе тэнгийнхээ Найцуу тааврахаар новьчасаа гарч зомби нарыг холдуулах гэж хичээв. Харин энэ үеэр Гвинам грүүпыг хайж давхар болгоны хаалгыг цөм зохөж байлаа. Зөрчид хаалганы оролцоо амжилттай ирсэн ч хаалц төгжөөтэй байлаа. Тэд хаалгыг онгойлгох гэж хичээх үед азар үнжүүгийн аав гаднаас нь хөөхдөд хаалгыг тайлж өгнө. Эцэд нэг юм үнжүү маань аав тагаа уулцах нь тэр 11 дугаар анги. Эцэст нь нэг юм хөөгтүүд эндээс амжилттай ам гарч ирж зүгтэж чадна. Өндjöгийн аав хөөгтүүдэд заавчлага өгч тенсийн талбайг дайрч гарч чадах юм бол уулан дээр амжилттай очихыг хэлнэ. Харамсалтай нь мана хід ахаатал тенсийн талбайд зомби нараар бүчүүлэх нь тэр. Өндjöгийн аав зомби нарын анхаарлыг татахад бүх хүчээ зориулдаг. Тэгээс сурагчдыг замдаа гар гэж хэлээд өөрөө зомби нарын анхаарлыг сарниулж огноо аварч байгаад хазуулдаг. Энд онжо аавгаалцсан хیدیч амьд гарахын тулд цааш явах хэрэгтэй болн. Зургчд сургуулийн харилцаа баригдж байсан хоосон барилга дээр эрн. Тэнт мүүн зомби нар маш их байх ба хамгийн аюулгүй газар нь баригдж тусаггүй балкон дээр зомби нараас нуугдж хорогддог. Харин цагдаагийн хуранда болон цэргүүд зомби нарыг дуу чимэнд мэдрэг мөндөө чимээн датагддаг болохыг олж мэднэ. Тэгээд нэстэг дронуудыг ашиглан чимээ гаргаж зомби нарыг бом дэлбрэх байршилд цуглуулдаг. Мэдээч энэ байршилд нь хэсооний их сургуулч орсон байдаг. Намрагийн найзуудынха хазыг гисэн хүсэл нь цаг өнгөрөх тусам улам бүр нэмэгдэж байлаа. Найзуудигаа г임тээхгүй гэх бодолдо намраа гараа хазаж орхино. Сөхиог намрааг өөрийгөө г임тээж байгаа хараад дахиж ийм хүсэл төрхим бол өөрийгөө хазалгүй намайг хазаж болно шүү гэж хилдэг. За энэ зүйл болоод минут холоог байхад намраа маань хагас зомби сонсох чадвар ашиглан гад өр юу болоод байгааг бусадтаа дуулгад зэргийн харим дэлбэлэх дөрүн байшльт байгаа иргэдэйг нүүлгэн шилжүүлэх мэдэгдэл хийж байгааг мөн мэдээж энд тэдний сургуульч орсон байгаад боссотта хэлнэ. Санах юуснаас нөхсөл байдал илүү хүндэрлээ шүү. Өөр хэлэн ус хонзон орд өрөнгөй нам эцэтэн нэг юм чонсоник олдjavaHome. Гөйн нам чонсоник барьж аваад гарнаас нь хазаж өрхөн. Морхон минь ингээд мана нэг үдэрдэх залу маа. Халт өрхөн. Тэр энэ үеэр чонсон гөйнамыг түлхэж балканаас ахин унгаач өрхөн. Ахиад л гөйн нам хүлдэрэ босож зогсоод чонсонтай негийхээ үзхээр байрлаг руу ухсгийн. Харин энэ бүхний эцэс Найцига халдвар авсан ухаарсан өндүү болон Чонсон хоёр сэтгэл хөдлөм салах ёс хийн Чонсон өөрийгөө зомби болон хувирхаас өмнө найзуудаа авархаар зомби нарыг төрөвдүүлэх гээд Титэнтэй тулталдахаар гарч ирнэ. Тэрэр барилгын нөгөө талбайд зогсоод хамгч чадлаараа ойрлож зомби нарыг өөрлөгөө дуудана. Чонсоны ачаар барилгаас уулын зам руу сурагчид амжилттай гарч цугтаж чадна. Гуйнам дахин чонсонтай тулталдахаар түүнийг олж ирнэ. Эцсэтгэн нэг юм тэрэр хөсөж байсандаа хөрн. Чонсоны нэг нүдийг өөртөө хөө ижилхэн гимтэж орхино. Гэтэл яг нүер гинтл бомб дэлбэрэх Чонсан өхудхийн, хоранда, ухага, тэгэд Чонсангийн нэмигээрэт нуран руу өгөхөдхийн энэ бүхэн болсны эцэд хуранда түүний хүсант бомб дэлблэх шийдвэр яагаад гаргасан тухайга тайлбарлсан видео бичлэг хийдэг. Тэндээ ноён Лигийн компьютероос юу болсон? Энэ вирус хэрхэн бүтсэн, устгахас өөр ямар ч имжлэгэ байхгүй гэдгийг олж мэдснээ хэлэн. Тэгээд энэ шийдвэрийнхээ үр дагаврт өөрөө хариуцлага хүлэнэ гэдгээ хэлээд эхнэр лүүгээ сүлийн удаа залгадаг. Тэгээд командлагч маань амиа хорлох нь тэр 12 дугаар анги. Хэсэг сахлах сургуулийн амьд үлдсэн сургуучдад сүулийн удаа нуран галсан дөнгүс саяхан чонсооник үлдээгээд явсан байрлаг дээр магадгүй түүнийг амьд байж магадгүй гэт ирнэ. Харамсалтай нь мэдээж чонсооник хайгаат олдгоо. За тигээд буцаж хорогдох байрлуу явах замдаа орч эцэст нь нэг юм уулын замаар явсаа хотод эрдэг. Намра харин зомби нар ирж байгааг хомби чадруу ашиглан мэдрээд сурагчдыг зурдах хэрэгтэй хийлэн. Сургуучдад эргэн тойронд байгаа зүйлсээр зэ эсэлээ зомби нар ирэх үед тэднтэй тулалдна харамсалтай нь энэ тулааны үеэр хаарыг индүү үүжин халдвар авдаг үүжин тэднэрүү дайрахыг хүсдэггүй бөгөөд зомби болохоос нь өмнө түүнийг зүул дуусгахыг хүснэ тэгээд ч түүник хуурч эхлэх үед намра зомби чадруу ашиглан түүний хүзүүг мушгиж өрхн намрагийн хагас зомби мэдрэмжн цаг ирэхбүр ихсч төвсрлэхийн аргагүй болж энэ хүсэлн сүлдэ найзуудынхаа цусыг өнөрлөх төдий тэдний хазмаар идмээр мэдрэмжн нимгцээр бүрсүлдэ тархинд нь тэдний хаз ид гих мэт хийзвэл сонсогдож эхлээ. Намра тэдний гэмтээхийг хүсээг учраа гөрөвийн ард хоцорж үлдэнэ. Сүхэг болон үнжүүнор төдө толгүй намра байхгүй байгааг анзарч эргэж түүнийг хаягаар очино. Энэ үед тээрэр өгсөн зомби идэ зөксөж байх Түнғад, араялгэч, жавч, өн -жу өн -жу харамсач, өрхад, Тэр тгээд онжууг харсан даруудаа гүйж түүний газар тунгаат хазах хүсэлтэ автна. Энийд өөрийг эцсийн удаа арайл гэж татж авч зогсоо. Онжуу эгээтэл гимчжээгүй. Өөрийнхөө үүлдэлт харамсаж, найзуудыгаа орхиод ганцаараа өөрийнхөө замаар явахаас өөр аргагүйт намрах хүрэн. Тгээд тэднийг тэнд нь орхиод гүйж одно. Нэг их хudalgui сурагчт маань аврагч нар дээр эцэст нэг юм ирж чаддаг. Цэрхүүд тэднийг карантинж тусгаарлалтанд оруулдаг. Тэгэхээр мэдээч цэргүүд манд тэднээс мэдвэлэг аав. Халдуур болон ноён Лигийн талаар асуултуудыг ар араас нь асуудаг хэдий ч ихэнх сурагчид олигтой хариултийтэнд өгдөггүйгээр зохсохгүй тэдэнтэй хамтарч ажиллахаас татгалцдаг. Учир нь тэднийг цэгийн арим дээвэр дээр хаяад явсан шүү дээ. Үүнээс болж тэд хид хідэн найзууда алцсан. Энэ үйл явдл болсноос 117 хоногийн дараа Хюсандах байлдааны бэлэн байдал цуцлагдсан хэдий ч амьд үлдсэн иргэд ямар ч тохиолдол 20-р зэрийн төглөнд байсаар байдаг. Тэд Хюсан ахлах сургуулийн дээвэр дээр төүдэг алсан байхыг холос олж харна. Энэ гэрэл тэдний дахин найс намраатаа уулзах хүслийн түүнийг амьд тэнд гал галсасан байх гэсэн таамийг сэргээдэг. Ингээд намраатаа уулзах хүссэн 6 сурагчд карантинны байраас нуузаар оргох төлөөлгөө боловсруулна. Тэгээд шатсан саа ахлах сургуулийн дээвэр дээрх гэрлийг даагдаг. Сурагчд сургуулийн дээвэр дээр ирэх үед намра тээн эвээр ус сав саруул зөксөж байх нь тэр. Тэдний дахин улзахын мөч тийм үрт байсангүй. Намра нэг их өгсэлэлгүй найз дүүгаа эргэж хараад хэд буцаад ирлээ гэж нууцлаг байдлаар хэлээ дээвэр дээрээс үсэрдэг. Яг л намра шиг олон хүн түүнийг хүлээж байгаа мэт. Бусдын зүгээлт түүний хоноос хараад ультдаг. Ингээл нэгдүгээр сийсэн. Тооста. За тэгэхээр Season 2-ын зурэг авалт 2024 онд эхлэх төлөвлөгөөтэй байгаа гэсэн шуум сонсогдож байсан. Тэгэхээр яг 2-р дугаар си즌 маань хизээ гарах талаар баттай мэдээлэл бол одоогөр алга. Юу нэгэн бол энэ жил зурэг авалт нь эхэлчих юм бол энэ жилээс киногоо цацаад эхлэх байх гэж найдаж байна. Өнөөдрийн дугаартай хавтас байсан сонсогч нартай баярлалаа. Өдриг сайхан өнгөрүүлээрэй.